Байцгаана уу, эрхэм үзэгчид ээ. Сайн байцгаана, Бумаа. Өвөр Монгол телевизийн үдшийн програм эхэлж байна. Одоогоор үзүүлэхээр бэлтгэсэн програмаа танилцуулъя. 18 цаг бөгөөд 40 минутаас Өвөр Монгол телевизийн сайн мэдээллийн хөтөлбөр үзүүлнэ. 18 цаг 10 минутаас Өвөр Монгол телевизийн HV телевиз жүжигийн 15 дугаар бүлэг. 20 цаг 2 минутаас Америкийн нэгдсэн улсын алдарт Титаник киноны шалгалт 5 6 дугаар бүлэг. Сүүлчээр нь англи хэлний түргэн боловсролтын 160 дугаарыг үзүүлнэ. Нөхөд хаалан болгоно. Өвөр Монголын одон телевизийн сонин мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Мэдээ хүчээр. Ар Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын Шатсан бөмбөрийн урд талд байрлах Түшин нэртэй газар томоохон үсрэгийн зохион байгуулагдаж байна. Энэхүү үсрэгээ нь юуны учир юм гэвэл Ар Монгол бөгөөд Турк улсын хамтарсан Мон Турк сургуулийн төгсөлтийн 10 жилийн насан баяр юм аа. Энэхүү насан баяраас Ар Монголын нэрт улс төрийн тоймчид Ачивгийн одоогоор мэдээлэл хүргэж байна. Гадайда та бүхэнд Кувейтийн өвлийн халуун мэндийг дэвшүүлж олон улсын мэдээллийг эхэлж байна. За, орчуулагч редактор Хочмаа бид хоёр олон улсын мэдээллийг бэлтгэх гэж ороо үдэшгүй, оронд очих завгүй оцолдон тэмцэлдэж байна. Азийн цөмийн зэвсэггүй бүс нутаг Монгол улсад хэд хэдэн удаагийн томоохон дэлбэрэлт боллоо. Энэ дэлбэрэлт нь дайны тийм балиар, тийм заваан сэжигийн дэлбэрэлт байсангүй, хүмүүсэд зориулсан инээд нярганы үүднээс зориулж байгаа уушгины гүний дэлбэрэлт байлаа гэж сая мэдээллээ. Би ганцаараа ирсэнгүй, Монгол улсын хөдөлмөрийн баатар ардын жүжигчин Кайдуга танд ирлээ. За, сайн байцгаана уу? Насатайхан нэн тэнд явж аль янзын халтуур хийсэнгүй уджээ. 80 холдовсон ахан энэ жил яг 80 одоо 7 8 биш ээ. Одоо хэд юм болоо? 80 нэлээн давсан. Тэгээд энэ жил өөрийнхөө уран бүтээлийг төрвж эхэлсэний одоо 60-аад жилийн ойг тэмдэглэж байна. Тэгээд энэ дүү нар тань зориулж бас хэлэх үг байна. Сайн сайхныг хүсье. Урдах амьдралдаа ургаа хад шиг биш, урагшлах мөр шиг давхиж яваарай гэж ерөөлийг дэвшүүлье. Тэгээд урдаа байгаа хүндэтайг нэг барихыг хүсье. Тэгээд наадхан бол уудаг биш ингээд уруулдаан хүргэе, дуртай биш ингээд духандаан хүргэе, ёс юм гээд ёроолыг харцгаая. За, баярцгаая. Шуушай. Ууя гэсэн үг үү? За, өвөө нь бол сүүлд суусан ганц үг. Шуушай. Тэгээд би өөрийнхөө уран бүтээлээс ганцхан бат хөргөмөр. Энэ бол эх орны сэдэвтэй сайхан дуу. Түрээд сайхан дуулна гэж бодож байна. Ооленож азылган тал уйр боч асрыг үзсэн тал хэзэн салдартай архан хийдин ава хинч халдшвэ Монголын отага э миний хохон эзнос миний нутага. Миний хайртай шавь Улсын цэнхэр хязгаараас төрөн гарсан улсын гавьяатай жүжигчин улс төрч Самандын Жавхлан гэж байдаг. Хүүтэйгээ хамтарч дуулсан ахан дүүсийн дууг энэ сургуулийг 10 жилийг хамтдаа төгссөн эрхэм дүү нартай ахан дүү шиг байгаасай гэж зориулъя. Хамтдаа бас төрж дуулна гэж найдаж байна. Цавах анхсан хазарих чин ахын ганцхан ачлал хөргөж хаявасэг Тэр цайцэрлэгээс Оросын хустуулна тэрийгэл сартайдмас өргөн Сибирэд уулна. Реклам зар сурталчилга. Зөвхөн нэг халбага нэмэгний хөлцтэй шингэн санлайт нилээд хэдэн аяг тавг угаахад хүрэлцээтэй. Аяг тавгаа гялалзуулаарай. Ээж, нээрээ л гоё гялалзсан шүү, тийм ээ. Би чи соёо угаач юм чихгүй яах надад чи. Залуу насаа гэж галзуу барын аманд гараан хийхээс буцахгүй. Цогтой сайхнаас байж дээ. Одоо энэ эрч хүчийг Гэрата минаас л авах юм даа. Өвөр Монголын төлөвж Америкийн нэгдсэн улсын алдарт Титаник киноны салгалт 5 6 дугаар бүлэг хөгжүүлнэ. Манай улсын хөгжүүлэх эхний бүлэгт нь орооцолж эхнэр онгоцны давчин дээр бие биеийн сэтгэлийн хүний өглөргөөг хэлж байна. Миний хардаа авсан. Чимэл хичээрсэн. Чаг. Ман нүмэн сая дүрн дүрн. Бэлхэн бэлхмар тожиг тожиг гэдэг үг ирлээ шүү. Миний хардаа авсан. Ман чамдан зориулаад сэтгэлийн гүний өглөөргөөг илүү таарч. Ман чиний үг. Чихэн дэлдэлэг байж сонсъё. Миний хардаа авсан. Чи минь дэшээ гараж зогсоо. Чаг. Энэ осолгүй юу? Би чамд осолгүй батлаг болгож шүү. Чи минь дээшээ гараж зогсоо. Чаг. Манай дотор яано? Чи минь үдэн шууд татсан гэдэг нь. Чаг. Ширүүн салхи чээ чиглжүүлээ. Бачим аазга хөдлөж шүү. Манай дотор яано? Чи минь үдэн шууд онгойлгороо. Чаг. Үнэрийн тасархай. Америкийн нэгдсэн улсын алдарт Титаник киноны салгалт 5 6 дугаар бүлгийн төгсгөлөн бүлэг. Орооцолж эхнэр онгоцны давчин дээр сунаж далайн гүний хүн гүн усанд хөлдөж өгөхмөр бие биендээ навширч байна. Чи манайхан гарыг тавьж яасан. Роса. Би хүнд усанд хөлдөж өгөх гээд шүү. Ман тэгсээр над хүнд усанд ч ороогүй. Нороогүй хөлдөж өгөхгүй юм уу? Ман тэгсээр хүнд усныг гүнтэй шүү. Чи над руу татчихвал яасан. Ман хоёр хийг нь мөч жижигхэн давчин. Үнээр нь дийлсгүй яа. Чи битгий новшроо. Ман бүр тэгсээр новширсан ч үл шүү. Тийм юм бол чи миний хоёр хүүхдийг хайрлаж байгаарай. Ханаас юм хоёр жол бус гараад ир. Ман бүр тэгсээр ихний удамтай байсан. Come back. Come back. Америкийн нэгдсэн улсын алдарт Титаник киноны салгалт 5 6 дугаар бүлэг үллээ. Нөхөц уу? Англи түргэн боловсролтын Джон 60 дугаар хэлж байна. Манай улсын сурвалж анх дахь үг. No. No. Үгүй. Үгүй. Үгүй гэсэн бол үгүй чи. Өнөө шин зөвшөөрөхгүй гэсэн үг. Манай улсын дараач юу? Yes. Yes. Тийм. Тийм. Шууд тэгье. Манай улсын дараач юу? Television. Television. Дүрс тавтар. Дүрс тавтар. Дотор нь бичиг хүмүүс дуулаад гэж хэлж байна. Манай улсын дараач юу? Radio. Radio. Чимээ тавтар. Чимээ тавтар. Жүс нь өлөөж хүмүүсийн дуулалтаа. Манай улсын дараач юу? Child. Child. Бацаан. Бацаан. Өндөгсөр хүний зулцаг. Манай улсын дараач юу? House. House. Амбар. Амбар. Өндөгсөр хүний оронч. Манасан дараа чи юу? Ice cream. Ice cream. Мөсөн мөлжүүр. Мөсөн мөлжүүр. Манай улсын сүүлчийн буюу өгүүлбэр. I love you. I love you. Би чамд бачин учиртай. Би чамд бачин учиртай. Ар монгол үгийг үүрлэгч аялганд оруулснаар үргэлжлэн. Манай улсын анх дахь үг. Галбирын галтарга. Галбирын галтарга. Орон голголт. Орон голголт. Манай улсын дараагийн юу? Эмэгтэйчүүдийн эмнэлэг. Эмэгтэйчүүдийн эмнэлэг. Салтаа байж газар. Салтаа байж газар. Манай улсын дараагийн юу? Хөхний даруулга. Хөхний даруулга. Мөрнөөс дэмжиж чиглүүлэгч. Мөрнөөс дэмжиж чиглүүлэгч. Манай улсын хичээл энэ хүрээд өндөрлөж байна. Нөхөд баяртай. Goodbye, everybody. Оннорон баяртай.